Мөрийн гэрээ сонсогчдоо манай энэ удаагийн Коктейль and Crime podcast маань эхлэхэд бэлэн боллоо. Yay! За, подкастэнд орохоос өмнө уламжлалт ёсоор бид хоёр сануулга хэлье. Манай подкаст нь насан туршсан хүмүүст зориулагдсан учраас юмнаас амархан айдаг болон одоо насан дөрөөгүй хүүхдүүд, мөн жирэмсэн эхчүүд ер нь сонсоод дэмий гэж зөвлөдөг шүү. Яагаад гэвэл бид хоёр босын явдлын тухай детальтай ярьдаг учраас ер нь тэгээд араа дааж өөртөө сонсгон сонсоорой. За, энэ удаагийн дугаарыг манай дулмаа манд бэлдсэн байна. За, тэгээ хоёлаа уламжлалт ёсоор коктейлнаас эхлэе ярих уу. За, тэгээд энэ удаагийн коктейл болохоро нэр байхгүй. За. Би харин өнөөдөр коктейл хийх гээд ер нь бол бит хоёр ч одоо ирийн эдэн дугаар хийсэн, маш олон төрлийн коктейл хийсэн байна. Хийгдэж болох бүх одоо классик нэртэй хүмүүсийн мэддэг те коктейлүүдэд хийсэн байна. Тэгээд юу хийх юм мэдэхгүй байжгаад би өөрийнхөө нөгөө liquor cabinet-ийг онгойлгоод дотор юу байна, надаа юу байна, юу босгож болох уу гэж бодоод хараад тэгсэн чинь ямар ч байсан ликерноос олвол цагаар их байла, жин байла. Тэгэхээр нь за тэгвэл ойр цагаар ихэр юм хийгээгүй юм чингээд коктейл хийхээ бэлтдсэн байна. Тэгээ нэр авахгүй би болохоро би өөрөө нэрлсэн нэр нь болохоро за юу ч басан яах вэ гэдэг нэртэй. За. Тэгээд орох орцон болохоро цагаан арх, цангис жимсний жуус, баг зэрэг жүржийн жуус, тэгээд хоёр сонголтойгоо дээр нэмхийн нэг нь болохоро спрайт юм уу жинжер эйл, эсвэл жоохон чанга болгоё гэж бодвол шампань юм уу просеко хийхээр юм хоёр сонголттой коктейл хийсэн байна. Тэгээд яагаад энийг бас сонгосон бэ гэхээр удахгүй шинэ жил болох гэж байгаа. Тэгээд найзуудаараа гэр бүлээрээ пари хийх гэж байгаа бол олон хүмүүст хийхэд маш тохиромжтой коктейл учраас бодоод хойлоод хийчлээ. Өнөөдөр ямар ч байсан хийгээд уугаад үдчлээ. Дөө компьютер өнөөдөр тустаа бичиж байгаа. Өнөөдөр Чикагод амар цас орсон учраас тэгээ маргааш дөөгийн очих төлөвлөгөөтэй байгаа. Тэгээ найз нь очихороо юм дэнийг маргааш хийж өгье. Амар гоё юм байна. Yay! Excited гэж. Тэгээ хамгийн инээдтэй нь ер нь дөөгөөс юм асуухаар юу ч идэх яах вэ? Юу ч уусан яах вэ гэж амар хэлдэг байхгүй юу? Тийм болохоор ийм коктейл хийсэн байна. Тэгээ манайхан гэртээ шинэ жилээр пари хийх гэж байгаа бол хийгээд уугаарэ гэж хэлмээр байна. За, маргааш өстой чамаг болон коктейлийн хүлэгэл сууж ийда. За, тэгвэл коктейл нэг юмэрхүү байна. Тэгвэл хоёлаа шууд одоо хэрэгтэй орох уу? Ямар хэргийн тухай бэлдсэн байна? Энэ удаагийн хэрэг маань бас сая дөөгөө маань сануулгаа хэлчлээ. Би бас дахин сануулъя гэж бодлоо. Би өөрөө бас ерөөсөө сонсож байгаагүй хэрэг хайж байгаа боллоо. Тэгэд детал нь бол бас нэлээд жоохон хүнд санагдсан миний хувьд. Тийм учраас дахин сануулъя гэж би бодлоо. Ялангуяа мэдрэмтгий хүмүүс ер нь бол сонсоод хэрэггүй байж магадгүй гэсэн дуугар болох гадах шиг байна. Тэгээ за ямар ч байсан тэгээ шууд хэрэгтэй орё. За, хэрэг нь 2004 оны 3 сарын 12-ны өдөр болсон байдаг. Калифорниа мужийн Фресно хотын цагдаагийн газар нэгэн дуудлага ирч дуудлагаар айлд очих болตก байгаа. Дуудлагын шалтгааныг хүүхдээс болсон гэр бүлийн маргаан гэсэн бөгөөд цагдаа нар учрыг нь олохоор тухайн айл руу явсан. Тухайн айл нь Маркус Wesson гихчих байсан бөгөөд хаусных нь гадаа очиход маш олон хүмүүс одоо ингээ бөгнөрчгсэн маргалдаад ижсэн байгаа. Цагдаа нар ирээд Маркусийн үйдэнд ирсэн хүмүүсийг тайвшруулж юу болсон талаар лавлан асуухад тэд хэлэхдээ Маркусийн гэрт хүүхдүүд мэн байгаа. Тэднийг авах гээд ирсэн боловч Маркус өхгүй байна гэж гомдлсан байдаг. Цагдаа нар Маркус руу анхаарлаа хандуулан юу болж байгааг асуухад тэр хэлэхдээ би хүүхдүүдээ танарт өгөхгүй. Миний гэрт танаар дураараа нэвтэрч болохгүй гэж хэлээд гэрлүүгээ иргэн ордог байгаа. Тухайн үед цагдаа нар дайрч орч чадаагүй учраас шүүхээс юм тусгаа нэвтрэх эрхийг авах хэрэгтэй байдаг. Маркус гэртээ орсныхаа дараа цаг гармын дараа гарч ирэхэд өмссөн хувц нь ингээд тэр чигээрээ цус болоод нэвчэрчихсэн гарч ирдэг байгаа. Тэгээ мэдээж цагдаа нар энэ байдлыг хараад шууд арга хэмжээ авч гертэн дайрч ороход маш хэрцгий нүд талтмаар дүр зураг тэднийг ухтдаг. Юу байсан бэ гэхээр хаусны хамгийн хойдлын унтлагын өрөөнд 9 хүний цогцсыг овоолсон байдалтай олцсон. За, Маркус Wesson гэж хин бэ гэхээр тэрээр 1946 оны 8 сарын 22-нд Канзас мужид 4 хүүхэдтэй айлын том хүү болон мэндэлдэг. Маркус хэлэхдээ түүний ээж шашны фанат хүн байсан ба түүний дагдаг шашин нь Seventh Day Adventist гэдэг бас нэг юм христийн шашны урсгал гэх юм уу та тийм шашин байсан. Тэгээ христийн шашны урсгал ер нь бол бүтэн сайн өдрийг бурхан дахин амьсан өдөр гэж бэлгшээж бурханы өдөр хэмээн сүм явдгийг бол манайхан сайн мэдэх бах. Харин энэ
Seventh Day Adventist гэдэг урсгал нь хагасан өдрийг бурхны дахин амилсан өдөр гэдэгт итгэдэг. Маркус ээжээгээ яагаад одоо шашны фанат гэж хэлдэг бэ гэвэл 7 хоногийн 7 өдөр Библийн сургалт гэртээ хийдэг. Мөн дээрэс нь Библийг өөрийнхөө ойлгосноо тайлбарлан маш олон ботном хүртэл бичсэн байдаг. Тэгээ ер нь бол ээжийнхэн хувьд түүний амьдрал 7 хоногийн 24 цаг бурхан Библиэр амьсгалдаг байсан гэх юм уу та. За тэгээ Маркусийн аавын хувьд болохоор дэлхийн 2 дугаар дайнд байлдаж байсан хал цэрэг дайнаас буцаж ирээд тогтсон ажилгүй архинд ер нь бол гүн авцсан хүн байсан. А мөн дээрэс нь ихнэр хүүхдтэй сэтгэл зүйн болон бэлгийн дарамтыг байнга үзүүлдэг байсан байгаа. Ялангуяа согтуу байх үедээ хүүхдүүдээ ёс бусаар тэвэрч үнсдэг байсан учраас аавыгаа согтуу байхад нь нүднээс нь холуур нуутгыг хичээдэг байсан гэж хүүхдүүд нь сүлд хэлдэг. Бүр цаашлаад аав нэг удаа Маркусийн найзад би чам $50 өгвөл чи надаар бэлэг эрхтнээ хүүхлэх хүртэл гэж асуусан байгаа. Маркусыг баг байхад аав нь гэр бүлээ орхин хэсэг хугацаанд алга болсон. Яагаад гэр бүлээ хайж явах болсон бэ гэвэл дүүгийнхээ хүү буюу одоо нагад дүүтэйгээ ёс бусаар бэрлэгийн харилцаанд орсон учраас гэр бүлд нь хагарал үсэж аав нь явхаар болсон. Тухайн үедээ нагад дүү нь 18 хүрчихсэн байсан учраас хүүхдийн бэлгийн дарамт гэж үзээгүй насанд хүрсэн хоёр хүмүүс одоо тээ ёс бус харилцаанд орсон л гэж үзээд гэр бүлийнх нь Маркусийн аавыг ер нь бол хөөж явуулдаг байгаа. За ингээд 1960 онд Маркусыг 16-та байхад аав нь гэр бүлдээ буцсан ирж бүгдээрээ Калифорни мужид нүүдэг. Маркус бага байхдаа пастор болон жүжиглэх дуртай байсан. Тэгээд эмэгтэй дүү нарыгаа найрал дууны гүрүүп болгон дуулуулж өөрөө ингээ урд нь зогсоод номлогч болон тоглох дуртай байсан байгаа. Тэгээд ээжээгээ даган өдөр болгон Библи уншиж найз нөхөд гэр бүлдээ өөрийгөө яг бүр нэг жинхэнэ пастор болсон юм шиг тэгэж номлож тоглодог байж байгаа. Тэр нь сүүлдээ өдөр тутмынх нь хийдэг юм болчихсон. Цаг хугацаа өнгөрөх тусам Маркусийн итгэл үнэмшил улам буруу зам руу явдаг. Тэр Seventh Day Adventist урсгалын гол итгэл дээр өөрийн онол, өөрийн үзэл бодлыг нэмж номлох болсон. Түүний итгэх зарим ёс бус итгэл нь incest буюу гэр бүлийн гишүүд хоорондоо бэлгийн харьцаатай байх, эрэгтэй хүн хүссэн тооны ихнэртэй байх, хамгийн хачирхалтай нь Есүсийг вампир гэдэгт итгэдэг. Тэгээ өөрөө бурхны хүү учраас өөрийгөө бас вампир гэдэгт итгэдэг тийм сонин итгэлтэй байсан. Тэгээ нөгөө гэр бүлийн гишүүд хоорондоо бэлгийн харьцаатай байхыг зөв гэж боддог байсан шалтгаан нь цус ойртолт нь нэг хүний төгс үрийг бүтээн гэдэгт бүр Маркус 100% итгэдэг байсан байгаа. Тэгээ эдгээр ёс бус хачирхалтай итгэл үнэмшлийнхээ тухай ном хүртэл бичиж сүүлд 2002 онд нийтлэх гэж оролцсон боловч ямарч нийтлийн кампан хүлээж аваагүй байдаг. Түүнийг мэдэх хүмүүс Маркусийн тухай хэлэхдээ өсвөр насандаа маш эмзэг сэтгэлтэй, ялангуяа амьтанд одоо маш их хайртай байсан гэж дурддаг. Гэртэ байнга золбай амттыг авчран хооллож асах дуртай байсан. Тимээс гэртэ маш олон тооны тижээвэр амттай байсныг дурддаг. Тэгээ сурлаг муу байсан учраас ахлах сургуулаа дүүргэлгүй хайж 20 насндаа цэрэгт элсдэг. Цэрэгт байх хугацаанд Вьетнамын дайнд төрөний жолоочор ажиллаж байгаад 22 насндаа цэргээс халагдсан. За цэргээс халагдаад удалгүй Rosemary гих ихчмэд бүсгүйтэй танилцсан. Тухайн үед Rosemary 8 хүүхэдтэй байсан бөгөөд нөхрөөсөө албан ёсоор гэрлэлтэд цуцлуулаагүй одоо төр салсан байдалтай байсан байгаа. Тэгээ Маркус Rosemarytэй болцож эхлээд төд удалгүй хамтран амьдарч анхныхаа хүүг үлгэдэн авдаг. За хичнээн Rosemarygийн найз залуу хэдийч Маркусийн гол анхаарал Rosemarygийн 8 настай охин болох Elizabeth дээр тусдаг. Тэгээ Маркус хэлэхдээ бурхан Элизабетыг надад бэлдсэн. Бурханы нүдэнд бит хоёр айл хизээний ихнэр нөхөр гэж хэлдэг бөгөөд Rosemarygээс охинтой нь гэрлэх зөвшөөрлийг хүсдэг байгаа. Тэгээ үерхчээсэн эмэгтэйхээ 8 настай охинтой гэрлэе гэж одоо тэр эмэгтэйгээс асуусан байгаа байхгүй. Хамгийн хачирхалтай нь Rosemary ямарч эсэргүүцэл үзүүлэлгүй тэр хоёрыг хурмаа хийх зөвшөөрлийг өгч удалгүй албан ёсны бус хурмыг гэртээ хийдэг. Ингээд Elizabeth 8 настай байхад Маркус тэр хоёрын бэлгийн харьцаа эхэлдэг байгаа. Ингээд явсаар 14 настай Elizabeth 27 настай Маркусаас жирэмсэлсэн бөгөөд түүнийг 5 сартаа жирэмсэн байхад нь Маркус тэр хоёр албан ёсоор гэрлэлтээ хуулиар батлуулдаг. Тухайн үе нь болохоор одоо 60-70-аад он шүү дээ. Америкийн зарим мужид 14 хүрсэн бол гэрлэхийг хуулиар зөвшөөрдөг байсан байгаа. Тэгээ энэ үед гэр бүлийн бүх эрх мэдэл ер нь бол Маркусийн гарт орсон байсан. Маркус бүр тэдний юу яриахаас эхлээд юу итгэхийг нь хүртэл заадаг байсан ба хэрвээ эсэргүүцвэл бүс, мод, залгуур гих мэтээр ороолгон зодож хүчирхийлдэг байсан.
За энэ аимшигт хүчээр хийлэл дарангуйлыг төвчлөхгүй хүүхдүүдийн нэг нь цагдаад мэдэгдэн гэж Маркусыг сүрдүүлдэг байгаа. Тэгэхэд Маркус хэрвээ цагдаад мэдэгдэхгүй гэвэл би амьдралаас чинь бүр мөсөн алга болъё гэж амлагдав. Тэгэхээр хүүхдүүд түүний амлалтыг хүлээн авч Маркус тэр гэрээс явхаар босон байдаг. Маркус явхаас өмнө Розмэрид хэлэхдээ чи машина авч үлдэхүү эсвэл хүүгээ авч үлдэхүү гэж асуухад Розмэри мэдээж хүүгээ сонгосон байдаг. За ингээд Маркус эхнэр Элизабет болон тэр хоёрын дундаас гарсан хүү гурав машина аван Розмэригийн гэрээс явсан байгаа. Маркус тэр гурав хэсэг хугацаанд Маркусын ээж аавынд амьдарч байгаад удалгүй өөрсдийн гэсэн гэр оронтой болоод нүүж гардаг байгаа. Тэр хоёр тусдаа гарч амьдарч эхлээд нийт 11 хүүхэд гаргаснаас хоёр нь харамсалтай нас барсан байдаг. Нэг нь төрхийн хүндрэлээр, нэг нь менингитээр баг ахтай нас барсан. Маркус хизээч тогтсон ажил хийж үзээгүй. Түүний орлого ерөнхийдөө одоо нийгмийн хангамж байсан бөгөөд хүүхдүүд нь ажиллах насанд хүрэхэд тэднийг ажилуулж цалингуудын хураан авч санхүүг нь барьж эхэлсэн. За тэгээ санхүүгийн бэрхшээлтэй учраас тогтмол амьдрах оронгүй ихэвчлэн хуучин хашаа, хаягдсан зайв, майхан, хоосон байшин гих мэт газуудраар тэнүүчлэн ер нь нэг юм одоо homeless-тэй гэр оронгүй хүн мэт бүгдээрээ амьдардаг байсан байгаа. 99 хүүхэдтэй Элизабет Маркус 2 11 үлээ өөртөө гэр оронгүй байхад 1986 онд Элизабетийн ихч нь хар тамхины хамааралтай болсон учраас өөрийн 7 хүүхдэд асран хамгаалах боломжгүй гэд Маркус Элизабет 2 дээр хүүхдүүдээ авчран хайдаг. Ингээд 16 хүүхдэд 18-аа болчихж байгаа хгүй. За тэгээд 16 хүүхдүүд ганц нь ч сургуульд явж үзээгүй. Маркус homeschool хийдэг байц. За homeschool нь юу вэ гэхээрээ одоо орчуулах юм бол гэр сургууль гэсэн утгатай үг. Европын орнд адилхан байдаг үг мэдэхгүй байна. Гэхдээ Америкт бол хүүхдүүдээ гэр сургууль сурах боломжтой байдаг. Сурах ёстой үндсэн хичээлүүдийг нь зааж сургасны эцэст мужийн шалгалт өгөө диплом авах боломжтой. За тийм аргаар Маркус 16 хүүхдүүдээ ганцыг нь сургуульд явуулгүй гэртээ байлгадаг байсан байгаа. Түүний гол шалтгаан нь юу вэ гэхээрээ өөрийн хараа хяналт нь 100% байлгахын тулд хүүхдүүдээ сургуульд явуулдаг байсан. Сая хэлсэнчлэн үндсэн хичээлүүд болох одоо тоо, хэл, урлаг гих мэт хичээлүүдийг заалгүй зөвхөн Библийн сургалт явуулдаг байсан байгаа. Өдөрт бүр хідэн цагаар үргэлжилдэг тийм Библийн сургалт. Библ заахдаа ихэнх хүмүүсийн одоо мэддэг Библ биш, харин өөрийн ойлголтоороо Библийг орчуулж гараар бичсэн Библийг хүүхдүүдтэй номлож заадаг байсан. Тэг өөрийнх нь бичсэн Библиэр Есүс бол вампир, бид түүний үрс сад бөгөөд нарны гэрэлд яага зүгээр байдаг шалтгаан нь бурхан бидэнд одоо биднийг хайрлаж суул буюу те одоо сүнс сэтгэл зүрхийг өгсөн учраас бид нар наранд ингээд шатахгүй зүгээр алхаж чаддаг. Гэхдээ бид нар вампир гэж хүүхдүүдтэй номолж итгүүлсэн байдаг. Тэгээ дээрэс нь бурхан олон ихнэртэй байж өөрийнхөө ариун сүнсийг үржүүл гэж хэлсэн учраас та нар бүгд миний ихнэр болох ёстой гэж охтууд хэлсэн байдаг. Та нар миний охтууд байгаа нь миний ихнэр болох гол шалтгаан. Яагаад гэвэл цус ойртож би өөрийнхөө төгс төгөлдөр сүнслэг хувилбарыг төрүүлэх учиртай гих мэтчлэн ийм солиотой номлолуудыг зааж тэр гэрт байгаа 16 хүүхдүүд болон Элизабетийн тархийг угаасан байдаг. Тэгээ Элизабетийн хувьд болохоор хүүхдүүдийн хүмүүжилд оролцох ямар ч эрх байгаагүй бөгөөд Маркусыг Master эсвэл Lord буюу одоо эзэн гэж дууддаг байсан. Тэгээд Маркус тэдэнд хэлэхдээ та нар бурхныг харахыг хүсвэл зүгээр л над руу хар. Учир нь би бурхан, тиймээс та нар намайг бүгдээрээ эзэн гэж дуудах ёстой гэж шаардсан. Тэгээ удахгүй Есүс дахин мэндэлж сайн муу хоёрын дунд маш том дайн болно. Тиймээс бид нар эртнээс бэлтгэлтэй байх хэрэгтэй. Та нар миний үгийг зөрчгөөс аврал та нарт ирэхгүй. Миний зааж сургаж байгаа бүх зүйлс бурхны үг гэж Элизабет болон хүүхдүүдэд итгүүлсэн байдаг. Түүний гэр сургуулдах хөтөлбөрийн чухал нэг хэсэг нь болохоор охтуудад аман секс заах байсан. Охтыг 8 настайгаас нь зааж эхэлдэг байсан бөгөөд энэ байдал нь тэднийг хамгийн сайн эхнэр болоход бэлдэж байгаа гэж тэдэнд хэлсэн. Мөн дээрэс нь гэрт байх бүх охтуудтай байнгын бэлгийн харьцаанд ордог байсан ба тэдэнд хэлэхдээ аа хүн ингэж хайраа илэрхийлдэм аа гэдэг байсан байгаа. Хуулаар ганцхан Элизабет түүний эхнэр байсан хэдий ч одоо гэрт нь амьдарч исэн өөрийн охин болон тэр Элизабетийн дүүгийн охтууд бүгдээрнтэй нь гэртээ хурим хийж өөрийнх нь толгоонд болол тэг нэг албан ёсоор эхнэрүүдэ болгож авсан. Тэгээ Маркус охтыг багаас нь ёс бусаар биенд нь хүрж оролдож эхэлсэн нь охтыг энэ байдал тасгах аргуудын нэг байсан. За Элизабет болон охтын өдөр тутмын хариуцлага нь ажиллах, ажилгүй өдрөө Маркусыг арчлах. Яаж арчилдаг байсан бэ гэхээр түүний үсийг самнахаас эхлээд толгой суга гих мэт цагтансан газар ночт майжих, хоол ундыг нь зөөх, заримдаа босож алхаж явахыг хүсгүй байх юм бол им тэрэгэн дээр суулгаад төрж явах. Тиймэрхүү юм хийж өдрийг өнгөрөөдөг байсан. За тэгээд цаг агаар ямар байх нь хамаагүй, охтууд байнга
урт ханцуутай цамц, урт юпг өмсөж хүзүүгээ оролтоор байн ороодаг байсан. Тэгээд тухайн үед октоодыг харсан хүмүүс хүртэл гайхаж ирсэн. Чи Калифорниа чинь ер нь бол дулаан халуун мууч штэ, ер нь бол өвөл болдоггүй. Тэгж байгаа гадаа хідэн хими халуун байсан ч хамаагүй октоо дандаа юм оролт зүүчихсэн. Тэг урт юпгтэй ер нь арьс марьс юугаач гаргадаггүй тийм байсныг бол хараад гайхаж байсан гэж байгаа. Тэг яагаад ингэдэг байсныг сүүлд таамаглахад нэгдүгээрт зодуулж хөхөрсөн биеийн нуудаг байсан. А бас хоёрдугаар октиг өөрийн өмч гэж боддог байсан болохоро Маркус тэдний биеийг далдалж нуухыг хүссэн байх гэж таамагладаг. Сайн хэлсэнчлэн Маркус октоодыг ер нь бол зөвхөн өөрийнх нь өмч гэж бодож итгэж явдаг гэсэн шүү. Маркусийн хүүгүүд нь том болж нас биед хүрэхэд Маркус санаа зовж ихэсэн. Яагаад тэгээ санаа зовсон гэхээр октоод нь өөр эрэгтэйд татагдах вэ гэдгээс эмээсэн учраас тэдний хооронд нь ярихыг хориглож бүр тусдан амьдруулж хэлсэн. Нэг хүн Элизабетийн ихчийн охинд сайн мэд хандаж ихэлснэг Маркус анзаардаг. Тэдрийг шийдэхин тул Элизабетийн хаус гэдэг гарчигтай 14 хутас тийм удирдамж бичиг хөвгүүдэд өгсөн. Тэгээд хэлэхдээ бурхан чамайг өөрөө өөрийнхөө эмэгтэйг олж ав гэж тушааж байна. Тийм болохоор гэрт байгаа эмэгтэйчүүдтэй хинтээж юу ч ярьч болохгүй гэж хэлсэн байна. Тэгэд ирээдүйд эхнэрүүдээ охтуудаа алтхаас сэргийлж Маркус хөвгүүдийг ажил хийх насанд нь хүрмэгт гэрээсээ хөөж явуулдаг. Хөөгөө явуулахдаа зүгээр ч явуулахгүй. Гэрээсээ явж эхний 2 жилдээ олсон бүх цалингаа надад өгөх ёстой гэж бурхан тушаасан гэж хэлээд явуулдаг. Тэгээд хүүгүүд нь гэрээсээ ингээд яваад өөрсдийнхөө амьдралыг хөөгөө явъя гэсэн ч гэсэндээ заавал 2 жил бүх цалингаа Маркус руу явуулдаг гэсэн гэж байгаа юм. Бас хүүгүүдийг гэрээсээ явуулах нэг шалтгаан нь тэднэр Маркус охтуудыг хүчирхийлж байна гэдгийг мэдтгүү байсан. Маркусийн тарих угаалтанд бүр үнэхээр нэг химжээ хязгаар үнэхээр байхгүй нь бол маш олон зүйлээс харагддаг. Хүүхдүүдтэй хэлэхдээ цагдаа нарыг дүрээ халхалсан сатан тиймээс тэднэрт баригдаж гэр бүлээсээ салснаас бүгдээрээ гэр бүлээрээ амиа игүтгэж хамтдаа бурхан дээр очисон нь дээр гэж номлодог. Энэ бүгдийг хүүхдүүдтэй итгүүлж тэднээс амлалтыг нь хүртэл авсан. Хэрвээ бид нэр цагдаад баригдаад тэ ямарваа нэгэн байдлаар бидийг салах гэж оролдох юм бол ингэж бүгдээрээ амиа игүтгэн шүү гэд хүүхдүүд хоорондоо өөрсдөө хүртэл яриад ийм тангараг хүртэл өргсөн гэж байгаа байхгүй юу? Бүүр тгийж амар толгойг нь угаагаа хайчихсан. Маркес тэрэн дээр нэмж хэлэхдээ хэрвээ бид нар одоо ингээ баригдаад үхэх ёстой болвол хин нэгэн амьд үлдэж бусдад юу тохиолдсныг хэлэх хэрэгтэй. Бусад те хамаатан садан гэр бүлтэй юу тохиолдсныг хэлэх хэрэгтэй. Тиймээс та нар үхэж би амьд үлдэн мэдээг түгэх болно гэж хэлдэг Маркес. Маркус тогтсон хаяггүй эн тэнд байгаа хоосон байр сав идлэн газарт майхан барьж амьдэрдэг гэж хэлсэн шүү дээ. Тэгээд нэг хэсэг хугацаанд хаягдсан завин дээр хүртэл амьдарч исэн. Завин дээр амьдарч байхдаа нэг өдөр Маркусыг гэрте байхгүй үед нэг хүн ийм цинхэр бичгтэй цагаан машин зогсоолоор эргэлдэж байхыг хардаг байгаа. Тэр цагаан машин дээр нь Progressive гэж бичсэн байсан бөгөөд удалгүй бүр яг адилхан машинууд олноороо зогсоол дээр ирж нэг юм хайж байгаа эсвэл ингээ ажиллаж байгаа юм шиг ингээ эргэлдэж эхэлдэг байгаа. Тэгээ энэ байдлыг харсан хүн ихч дүү нартаа хэлэхэд цагдаа нар тэднийг авах гээд ирлээ гээд бүгдээрээ айд сандралтдаг. Тиймээс бурхны одоо тушааснаар бид нар гэр бүлээ салгаж болохгүй учир өөхөх ёстой гээд том охин нь Маркст байх гар бууг цэнэглэж дүүнрээ бодох гээд чагсааж зогсоодог. Охин бодохдоо Маркус гэртээ ирэхэд юу болсныг мэдэхгүй учраас амиа игүтгэхээс өмнө түүнтэй холбоо барьж хийх гэж байгаа үйлдэлээ хэлэх ёстой гэд хоёр эрэгтэй дүүгээ уцаар Маркуст хэл тулга гэд явуулдаг. Тэгээ хоёр дүү нь Маркустай холбоо барин учрыг хэлэхэд Маркус өө битгий санаа зов. Бурхан таныг цаг ирээгүй гэж айлцсан учраас битгий амиа хорл гэж хэлдэг. Тэр цагаан машин юу байсан бэ гэхээр Progressive гээд Америкийн даатгалын компани машин байсан байгаа. Тэгээ Маркус хүүхдүүдэд итгүүлэхдээ одоо Америкийн цагдаа чинь цинхэр өнгийн дөрөн хувцастай байдаг шүү дээ. Тэгээ цинхэр өнгийн хувцастай, цинхэр өнгийн машинтай хүн ирэх юм бол ер нь бол цагдаа нар сатаа ирж байгаа, та нарыг авах гэж байгаа, манай гэр бүлийг ингээд сарниулах гэж байгаа гэд итгүүлсэн. Тэгээ хүүхдүүд нь бүр цинхэр өнгөтэй машин харахаараа хүртэл ингэж амар паниктдаг болсон байсан. Тэр машин нь одоо даатгалын компани машин болж таарсан. Тэгээ ер нь бол ингээд харахад хорвоо тэгээ ертөнд тэднийг тойрон байх амьдралын тухай ямар ч ойлголт байхгүй нь ер нь бол энэ явдлаас сайн харагдаж байгаах. За тэгээд энэ явдлын дараа дүүнраа хөнөөх төгсөн Софина гэрээсээ явмаар байна. Өөр хамаатны ихчиндээ очиж амьдрмаар байна гэж Маркус хэлдэг байгаа. Маркус тэр хүсэлтийг нь хүлээн авч окей өөрөө л мэд би чамайг хүргээд өгье гэж тэр хоёр явдаг. Замдаа явж байхдаа Маркус Софинаг жоохон айлах гэж оролддог. Хэрвээ чи ингэж явчих юм бол хизээч эргэж ирэх боломжгүй шүү. Чи дүүнараа дахин хизээч харах боломжгүй. Гэр бүлээ ингэж орхиж явж байгаа чинь бурхан болол таалж үзэхгүй нь ойлгомжтой. Чи ингэж насаараа нүгэлтэн болж ингэ там руу явна гих мэдэр сүрдүүлж
дайрч давшиж байснаа гинэд бүтэн эргэлт хийж завруугаа буцан явдаг байгаа. Хэсэг явж байгаад хүн амтан бараг байхгүй газар машинаа зогсоож Софинагаас асуулт асуудаг. Софина, чи бурханд хайртай юу гэхэд Софина, тиймээ би хайртай гэхэд тэгвэл чи нүглийг минь наминчлаач гэж бурханаас гуйсноо гэхэд Софина, тиймээ гэж бараг хэлж дуусаагүй байхад Маркус хутга гарган Софинагийн баруун цээж рүү зоодог. Аз болж аминд нь хүрээгүй бөгөөд удалгүй Софина охин ухаан ордог байгаа. Тэгээс сэрхэд Маркус хажууд нь байсан бөгөөд чи бурхан руу явахтаа бэлэн байна уу? Итгэлтэй байна уу гэхэд Софина мэдээж үгүй гэж хэлэхэд Маркус гинт амар чангаар уйлаад уучлалт гуйж энэ явдлын тухай хинтч бити хэлгээрэй гэж Софинагаас гуйдаг. Софинагаас уучлалт гуйгаад аргадан гэртээ буцаж ирээд Элизабетэд юу басныг хэлэхэд Элизабет бүр юу ч хэлэлгүй ч эсэргүүцэлгүй ямар ч эмоцгүй зүгээр л Софинагийн шарахыг арчилдаг. Тэгээ хичнээн Софинаг хутгалсандаа уучлалт гуйсан хэдий ч Софинагийн хийсэн үйлдэл буруу байсан учир Маркусаас өөр хинтээж ярьж болохгүй гэж түүнийг шийтгдэг. Өөр нэг охин Рубин зугатаах оролдлого хийж 3 дахь оролдлого дээрээ Маркусаас мултарч чадсан. Эхний удаа ажлаа тараа зугатаах гэж оролцсон боловч Маркус хайсаар байгаа түүнийг олж хүчээр буцан авчирдаг. Тэгээ энэ Руби гэдэг охин нь болохоор Элизабетийн эхчийн хүүхэд. Тэгээд 2 дахь удаа зугатаахдаа эмээ буюу одоо Rosemary дээр очиж тусламж хүссэн байдаг. Гэтэл Rosemary хэлэхдээ чи одоо буцаад явсан дээр хаа чамайг Маркусаас өөр арчилж чадах хүн байхгүй. Тэглээж тэнцэнэ амар удчихсан чи угаасаа энэ амьдралыг өөрөө сонгоо бидтэй гэж хэлээд хүлээж авахыг хүсдэггүй. Тэгээд тэр үед Руби Маркусаас Ализений нэг охинтой болчихсон байсан. Тэгээ Маркус Рубиг гэрт нь буцааж авчирхын тулд хүүгийн авчирч Рубид харуулаад хэрвээ чи одоо надтай хамт явахгүй бол чи дахиж хизээж хүүгээ харахгүй. Тим учраас чи надаас одоо цухтаж явна гэдэгтээ итгэлтэй байна уу гэж асуухад Руби хүүгээ бодоод буцан тэр тамийн амьдрал руу явдаг. Гурав дахь удаага амжилттай цухтаж чадсан нь найз залуутай болсон учраас. Охтууд өөрөөр төргөн хоолны ресторанд ажилладаг байжгаад 2001 онд бүгдээрээ нэг газарт үйлчлэгчээр ажиллаж эхэлдэг. Тэгээ Руби тэр үед хамт ажилладаг залуудаа дурлаж тэр хоёр үерхэд удалгүй найз залуу нь хамтран амьдрий гэж санал тавьдаг байгаа. Тэгээ Руби тэр сандыг дуртайгаа хүлээж аваад нэг өдөр ажилдаа яваад ирээгүй шууд тэр чигээрээ найз залуугийнхаа эйжент очиж нуугдсан байдаг. Тэгээ Маркус дахин баригдахгүй тулд ажилласаа гаран гэр бүлийнхээ бүх хүмүүсээс холбоогоо тасалдаг. Ингээд Руби Маркусийн иргэшээлээс гарсан байгаа. Софина охин Маркусаас сухтах гэж оролцсон боловч ойр тойрны туслах хүн байхгүй байсан учир хит хитэ удаа бүтлгүүцдэг. Софинаг явах гэж оролдохт нь Маркус шийтгэж хинтэж нөгөөнийг ярьж болохгүй гэсэн штэ. Тэгээд тэр шийтгэл маш хатуу байсан бөгөөд тэр явдлаас хойш Софина гэр бүлийнхэнтэйгээ 2 жил гарам ганц ч үг солиогүй гэж. Хэрвээ Софинатай ярьж байгаад баригдах юм бол Маркус бейсболын цохиураар зодддаг байсан учраас хин ч одоо Маркусийн эсрэг дүрмийн зурч Софинатай ярихыг хүсээгүй. Тэгээд мэдээж хүн л болсон хойно ярилцаж сэтгэлээ онгойлгохыг хүссэн нь ойлгомжтой. Тэгээд хамт ажилладаг залуутай татансууж амьдралынхаа тухай ер нь нийн үгүй бүх зүйлийг тэр залууд хэлдэг. За тэгээд удалгүй тэдний харьцааж бүр гүнзгийрч үерхэж эхэлсэн бөгөөд Софина жирэмсэн болсноо мэддэг. Маркус жирэмсэн болсноо хэлээд гэрээсээ явж найз залуутайгаа амьдрна гэдгээ хэлэхэд Маркусийн асуусан зүйл нь би хүүхдийг чинь авч үлдэж болох уу гэж Софинагаас асуудаг. Мэдээж Софино ямар амьдралаас гарах гэж оролдож хичээж байгаагаа мэдж байгаа учраас хүүхдээ орхиж явахыг бол зөвшөөрөөгүй. Ингээд Софина эцэст нь Маркусаас цухтаад салж чаддаг. Тухайн үед Маркус болон хүүхдүүд завин дээр амьдарч исэн. Амар олуулаа, тэр завин хөгцөрчихсэн бараг ингээд эвдрээ живх шахаж байгаа. Дээрэс нь нойл ахгүй, бүр ямар ч тийм амьдрах боломжгүй газар маш олуулаа амьдардаг байсан. Удалгүй тухайн газрын цагдаагийн хилтэс Маркусийн хүүхдүүд ямар орчинд амьдарч байгааг мэдээд Маркусыг хүүхдүүдтэйгээ нүүхийг шаарддаг. Хүүхдүүдийн аюулгүй байдлыг хангасан байранд та нар амьдрах ёстой гэдэг Маркус хүүхдүүдтэй аваад нүүх болдог. За ингээд урд нь Элизабетийн ээжтэй амьдарч байсан газар болох Фресногийн хотод буцан ирдэг байгаа. Өмнө нь урдсанчлан Маркус юусэн ажил хийдэггүй. Охтын олсон цалингаар ам зогоодог байсан бөгөөд охтыг маш олон цагаар арчлуулж цуглуусан мөнгөөр нь хаус худалдаж авдаг. Тэр хаус нь ямар хаус исэн би гэхээрээ гал давтчихсан, бараг шатаад нүүрс болчихсон, тэг зөвхөн ер нь хундаам нь үлдсэн шаху тийм хаус байсан. Тэр хаусыг авахтаа маш бага үнээр нэг нөхцөлтэй худалдаж авдаг. Нөхсөн нь болохоор тодорхой хугацаанд энэ хаусыг засан янзлах тийм нөхцөлтэй. А тэгээ хаусыг янзлах барилгын материал гэл бүх зүйлийг ер нь олоод охтууд ажиллаж мөнгөөр аавна. Тэгээд Маркус бүр ганц ч юм туслахгүй охтууд өөрсдөө гараараа хаусыг янзлах болсон байдаг. Тэгээ мэдээж тодорхой барилга засварын мэдлэггүй охтууд бүхэл бүтэн хаусыг богино хугацаанд янзлан ч гэж юу аах вэ? Тийм биз дээ.
За тэгээд охтуудын ч хүч хүрхгүй, Маркусын ч тусалж байгаа юм байхгүй байсан болохоор удалгүй хаос авсан зээлийнхэн мөнгийг төлж чадлахгүй нүх болдог. Тэгэд Маркус, Элизабет дээрэс нь 14 хүүхэдтэй ямар их орон зай хэрэгтэй нь бол мэдгэж байгаа бах. Тэгэд ямар ч мөнгө төгрөг байхгүй. Өөрсдийнхөө байсан бүх мөнгийг нийлүүлж олцсон газар нь болохоор офисын зориулалттай байр. Тэгээд тийшээ нүүж ороод удалгүй бас нүүх болตก. Яагаад гэвэл хотын захиргаанаас тэднийг офисын зориулалттай байранд амьдарч байгааг мэдээд жилийн дотор буюу 2004 оны 3 сард гэхэд энэ байрнаас нүүсэн байхыг шаарддаг. За ингээд Маркус бодохдоо ядаж ээж аваа бараад игээд Калифорни мужаас хойно барьлах Вашингтон муж руу нүүхээр бэлтгэлээ базааж эхэлсэн. Тэгээд тухайн үед Маркусын аав нь хорт хавтартай гэдг нь илэрсэн нь одоо Маркус нүүх нэг шалтгаан нь болдог. Тэдний нүүх гэж байгааг сонссон цухтаа чадсан хоёр охин биш үү? Руби Сафина хоёр хүчээ нэгтгэн тэднийг ойлгож одоо тэдний талд зогсож байгаа бүх хамаатан садангуудаа цуглуулад хүүхдүүдээ Маркусаас салгаж авахаа гэрт нь очдог байгаа. Тэдний төлөвлөгөө болохоор эхлээд ямар ч байсан элдгээр асууна. А хэрвээ Маркус зөвшөөрөхгүй бол эрчүүд нь Маркусын учрыг олж эмгтээчүүд нь гэрлүүн хүчээр орж хүүхдүүдээ аварна гэсэн төлөвлөгөө байсан. Тэг мэдээж Маркус зөвшөөрөхгүй нь ойлгомжтой. За энэ бүх явдал дугаар эхлэхэд хилсэнчлэн 2004 оны 3 сарын 12-ны өдөр болсон байдаг. Руби Софино 2 хамаатнуудтайгаа Маркусын гэрт нь очиж хүүхдүүдээ авахыг шаарддаг. Маркус мэдээж эсэргүүцсэн. Хүүхдүүд нь Маркус охтуудыг хүчирхийлдэг гэдгийг мэдтгүү гэжсэн шүү дээ. А тиймээс охтыг жирэмсэн болоход Маркус өөрийгөө хэцгэн гэдгийг нуухын тулд охтуудыг үр шилжүүлэн суулгах процедурд орсон гэж хэлдэг байсан. Тэгээд төрсний гэрчлэгэн дээр нь яг хиний нэрийг бичдэг байсан юм мэдэхгүй байна. Гэтэ ямар ч хэсэн төрсний гэрчлэгэн дээр Маркус хэцгэн биш. Тиймээс Руби Сафина 2 одоо хүүхдүүдийнхээ төрсний гэрчлэгийг Маркуст үзүүлээд чи хуйлаар угаасаа аав нь биш шүү дээ. Яг үнэндээ чиний хийж байгаа үйлдэл бол хүүхэд хулгайлах. Тиймээс цагдаа сэргийлэх оролцох юм бол чамд л муу юм тохиолдно. Тэгээ бид хоёрын хүүхдүүдийг өгчхөө. Хоёр хүүхдээ авчия гэхэд Маркус зөвшөөрөөгүй. За тэгээд цагдаа нар дуудагтахаас өмнө Софино гэрлүү дайран орж хүүхдүүдээ авах гэж оролцсон боловч гэрт байсан охтууд Руби Софино 2-ыг эсэргүүцэж хэрэлддэг байгаа. А ялангуяа Маркусын том охин болох Сабрина бүх хүүхдүүдээ аваад байрны хойд талын унтлахын өрөөнд ороод хаалгад өвчдөг. Тэгэж хүүхдүүдээ авч орхосоо өмнө Сабина Рубид хэлэхдээ чимүү янхан чи эзэндээ сүгдэж мөргөх хэрэгтэй. Яаж та нар эзний өөдөөс ингэж дайрч чадчихнаа гэж хэлсэн байдаг. Ийм бүх үйл явдал өрнөж байхад Руби Сафина 2-та ирсэн хамаатнууд нь 911 лүү 4 удаа залгаж 22 минутын дараа цагдаагийн байгууллага ирдэг байгаа. Яагаад 4 удаа залгасны эцэст ирсэн бэ гэхээр дуудлаганд нь аминд хүрсэн сүртэй хэрэг гэж диспатчер тоогоогүй учраас утсан байдаг. За ингээд цагдаа нар ирж хүүхдүүдийн ээж үнэхээр Софина Руби 2 гэдгийг төрсний гэрчлэгнээс нь харж мэдээд Маркусыг хоёр хүүхдийг гаргаж өхийг шаарддаг байгаа. Маркус эсэргүүцэхэд цагдаа нар хэлэхдээ за чи энэ хоёрын хүүхдийг өхгүй болвол хүүхэд асран хамгаалах байгууллагатай холбогдож бүх хүүхдүүдийг чи авч явна шүү гэж сүрдүүлсэн хэдий ч Маркус зөвшөөрөөгүй. За тэгээд цагдаа нар амь насанд хүрэх аюултай нөхцөл биш бол хүний гэрлүү шүүхийн зөвшөөрөлгүй нэвтрдэггүй учраас юу ч хий чадаагүй зүгээр үүдэнд нь хүлээж исэн байгаа. Маркус гэрлүүгөө ороод цаг гарам хертэ байж агаад гарч ирдэг. Үүдэ онгоолоход өмсөн бүх хувцас нь цус болчихсон. Гарч ирэхэд мэдээж цагдаа нар Маркусыг баривчлан гэрлүүн нэвтрэн орсон. Гэрт нэгжлэг хийж явсаар хамгийн хойно байх унтлагын өрөөнд ороход 9 хүүхэд томчуудын цогцсыг овоосон байдалтай олддог. Тэд бүгдээрээ нүдэн тус газраа буудуулан амиа алдсан байсан. Тэргийн газар дээр байсан гэрчүүдийн мэдээснээр тэд Маркусыг гэрт ороод нэг цаг гарам байхад буун дуу сонссон гэж мэдүүлдэг. А харин хэргийн газар дээр байсан цагдаа нарын хэлснээр ямар ч буун дуу гараагүй учир гэрлүү дайрч ороагүй Марксыг гарч ирэхийг хүлээсэн гэдэг мэдүүлгийг өгсөн байна. За ингээд Маркус Wesson баривчлагдаж 9 удаагийн 1-р зэргийн хүн амьны хэрэг, 14 удаагийн хүчингийн хэрэг, 14 удаагийн хүчирхийллээр шүүхэд дуудагдаж түүний шүүх урал эхэлдэг байгаа. Маркус өөрийгөө бүх хэрэгт буруугүй гэж хэлсэн бөгөөд хэрэг болсон өдөр Сабрина хүүхдүүд болон дүүнраа буудаад амиа хорлсон гэж мэдүүлдэг. За хэрэг үлдсэн гар буунд ирэх ДНК-гийн шинжилгээ хийхэд Сабринагийн ДНК олцсон байдаг. Гэхдээ Сабринагийн ДНК олцсон хэдий ч Сабрина охиг дарсан гэдэг нотлох баримт байгаагүй. Мэдээж тэ шүүх урал болж байхад бүх төрлийн байж болох шинжилгээ дүгнэлтийг хийдэг. Сабринагийн гарын дээр сумны нунтаг үлдэгдэл
үлдсэн байна уу гэж шалгахад хоёр гарын дээр нь аль дээр нь ч үлдээгүй. Тэгээ хамгийн хачирхалтай нь Маркесийн гарнаас ч гэсэн илрээгүй. Тэгээ яг энэ хэрэг дээр яг хин буутсан, хин гохийг дарсан гэдэг нь бол мэддэггүй. А тэгээ гэрийг нь нэгчхэд олон тооны авс олцсон бөгөөд Маркес тэднийг нэлээд хідэн сарын өмнө худалдаж авсан байдаг. Хүмүүс яагаад ийм олон авс авч байгааг асуухад Маркес хэлэхдээ өө сайн модоор хийсэн учраас модыг нь ашиглаж хүүхдүүдтэй ор барьж өгөх гэж байгаа гэж хэлсэн байдаг. За ингээд шүүх хурал бол маш хурдан явагдаж 2005 оны 6 сарын 17-нд Маркес Wesson бүх хэрэгт буруутай гэж шүүхийн шийдвэр гарч цаазаар авах ялыг авдаг байгаа. А гисэн хэдий ч 2019 онд саяхан 3 жилийн өмнө Калифорниа мужийн амбан захирагч хуулийг өөрчилсөн улмаас Маркес одоо Калифорниа мужийн шоронд насаараа хоригдох ялыг эдэлж байгаа. Мэдээж энэ хэрэг олон нийтэд задарснаас хойш түүний амьд үлдсэн хүүхдүүд ярилцдаг өгөхөд хүүгүүд нь аавыгаа зүвтгэж тэр бол сайн эцэг байсан, сайн эр байсан гэж ярьдаг. Зарим охтууд нь бас Маркесийн талд орж цус ойртох бол сайн. Бид улам л илүү мундаг хүчрэхэг төгс төгөлдөр болно гэж хэлсэн. Тэгээ ингээ харахаар Маркесийн үзүүлсэн энэ хүчрхийлэл дарангуйлал тарих угаалт бүр хүүхдүүдийн толгойд бүр ямар амир гүн гүнзгий нэвчэж орсон нь бол харагдаж байгаа ах сүлд ийм амир хэрэг гарсны дараа хүүхдүүд нь хүртэл өмөрч ярьж ийн гэхээр энэ хэргийг судлаа сууж байхад бол ярьж исэн хамгийн амир хэргүүдийн нэг байна гэж би бодсон. Энэ аимшигт тэг чөтгөрийн гараас амьд үлдсэн хэдий ч сэтгэл зүйн маш гүн өөрчлөлттэй болсон хүүхдүүд сэтгэл зүйн тусламж авч байгаа гэж би бол нэдэжин ийм амир имийг бүр төрснөөсөө хоош тэгээ дээрэс нь бас цус ойртчихсан генетикийн болон сэтгэл зүйн бол маш их өөрчлөлт байгаа байх. За тэнийг ийм хэрэг байна. Би ерөөсөө сонсож байгаагүй хэрэг үйл амир гайхмаар чиний хэргийн талаар сонсож ирсэн үгүй. Ястай сонсож байгаагүй мэн. Анх удаа сонсож байна. Ямар амир юм бэ? Сайхан басан хэрэг байгаа зүгтээ. Тийм биш үү. Энэ одоо хүртэлтэй хэрэгтэн амир мэдчих шиг ёо ёо. Би энэ хэргийг судлаа сууж байхдаа бас нэгэн ботсон нь одоо бүр одоо тодтгож ярмаар санагдсан зүйл нь. Тэгээ ихэнх хүмүүсийн реакт бодол тэг энэ хүүхдүүд яагаад эртхэн зохих газарт нь мэддэг юм бэ? Иргэн тойрон хүмүүс яагаад хэлээгүй юм бэ? Ийм олон жил Маркесийн дарлалт яагаад байсан гих байх. Гэхдээ хүүхдүүдийн хувьд тэг энэ хүүхдүүд төрөхдөө ийм хүчрхийлэлтэй аимшигтай байдалд хорвоо дээр мэдлэгтэй л ирсэн учраас энэ бүх зүйлийг энгийн нормалны гэж бодож өссөн. Маркесийн эсрэг зогссон хоёр охин бодвол Руби, Софина аага. Тэр хоёр охин юу штэ нөгөө Элизабетийн дүүгийнх нь хүүхдүүд. Тэгэхээр бас Маркесийн хүүхдүүдтэй харьцуулах юм бол гаднах одоо амьдрал, гаднах ертөнц, тэр гэр дотроос өөр газар юу болдгийг олол нэг мэддэг ойлгомжтой байсан учраас дээрэс нь одоо томроод ажил хийдэг болж одоо гадны хүмүүстэй харьцаж танилцсны эцэст гэр бүлээ энгийн нэгэн гэр бүл биш гэдгийг ухаарсан байгаа. Тэгээ нөгөө Маркес охтыг багаас нь сургадаг байсан гэсэн шүү дээ. Тэрийг болвол child grooming гэдэг. Аа тэгээ юу гэсэн үг вэ гэхээр утгачлан орчуулах юм бол засаж янзлах гэсэн утгатай үг. Тэгээ хүчирхийллийн хүрээнд child grooming гэдэг нь одоо хүүхдийг ирээдүйд хүчирхийлэх зорилгоор бага насанд нь ямар нэгэн манипуляц аргаар итгэлийг нь олж авах байдаг. Тэгээд заримдаа болохоор маш найрсаг аргаар харин заримдаа Маркес шиг тэг айлгаж сүрдүүлж тарих угаалт хийх аргаар хүүхдүүдийг одоо грум хийдэг байгаа. Тэгээд зарим тохиолдолд груминг хийж байгаа этгээд нь тухайн хүүхдийн гэр бүлийг хүртэл манипуляц хийн засаж янзлдаг. Netflix дээр нэг кино байдаг да нөгөө Abducted in Plain Sight гэд одоо монголоор орчуулах юм бол нүдэн дээр хулгайсан гэх юм уу да. Тим кино байгаа манайхан үзчихсэн байж магадгүй. Тэр кинон дээр гэр бүлийн найз гих хэрэгтэй нь бага насны охиныг нь нүдэн дээр нь хулгайлан авч олон хоногор бэлгийн хүчирхийлэл үзүүлсэн байдаг. Тэгээ тэр явдал болох хүртэл хулгайлагдсан охиноос гадна аавынх нь тэг ээжийнх нь тархийг хүртэл угааж гэр бүлэр нь тэр чигээр нь грум хийж өөрийнхөө хийх үйлдлийг зөв зөв гэж итгүүлсэн байдаг. Манайхан үзээгүй бол тэрийг үзэрээ бас амар зөвүүн сонирхолтой кино шүү. Мэдээд сайхан гэр бүлийн найз нөхөд байгаа гэхдээ хүн болгонд итгэж болохгүй. Boundary буюу те хил хязгаартай одоо харилцаатай байцгаая. Тэгээ манай монголчууд чинь ер нь бол тийм юм штэ. Монголчууд ч гэлтгүү Азууд ер нь нэг тийм штэ. Их гэр бүлсэг те хамаатан саднасаг тийм хүмүүс байдаг. Тэгээл нэгний дэ очиж хонж өнчхөрөө хамаа намаагүй ингээл унтдаг. Юу хэлгээд байна гэхээр ер нь гэр бүлийн харилцаанд тодорхой хэмжээний boundary буюу одоо хязгаар
зааг байх ёстой. Хамаатнууд дотроо ээж аав, хүүхдүүд, ах эгч, дүүнэр би бинтэйгээ мэдээж хайр инэрлэр харьцах нь ойлгомжтой. Гэхдээ тэр нь бас хязгаар байгаа. А ёс бус зүйлээр би бинтэйгээ харьцаж гин үгүй юу гэх тэрийг бас анхаарах ёстой. Бас дээрэс нь хамгийн гол гэр бүлийн бус гишүүнүүд гэрт орж ирж одоо цагийг хугацаагаар өнгөрөөдөг болвол бас тэдний хүүхдүүдтэй чинь харьцаж байгаа харилцаанд та анхаарах ёстой шүү гэдгийг ер нь бол хэлмээр санагдаж байна. Одоо жишээлбэл тэгээ Маркусийн хувьд тэр Rosemary 88 хүүхэд гаргацсан бас магадгүй өөрийн гэсэн асуудалтай 8 настай охиныг нь Маркус сонгоо аваад бүр албый ёсоор асуугаад тэ би охины чинь барыг ингээ хүчрхийлээ гэд асууж байхад ямар ч асуудалгүй окейгээ зөвшөөрдөг. Тэ энийг ингээ харахад хүүхдүүдэд хайрлж хүмүүжлтэй байлгаж сайн анхаарах хэрэгтэй байх. Тэгэд манайхан тий ер нь нёгийг бодож хоёрыг тунгаах байх гэдэгт итгэлтэй байна. Жохон баундритай байцгаа, хүүхдүүдтэй сурахцгаа. За тэгээ нэг иймэрхүү хэрэг байна. Ерөөсөө сонсож байгаагүй би бүр гайхаад ах юм. Маш олон амар амар хэрэгүүдийг research хийж хахад энэ хэргийг би бүр ганц ч удаа харж байгаагүй мөлий. Тэгээ бүр анх удаа сонсчоод хүүе базар байна энэ чич ийм болж исэн юм уу гэж бодлоо. За тэгээд манай сонсогч нарт дугаар таалагдсан байх гэж найдаж байна. Таалагдсан байх уу? Угаасаа ойр тойлоо ийм амар деталтай хэрэг яриагүй. Тэгээ нөө зургийг харсан чинь нэрээ нэг ийм зураг интернетээр яваад исэн санагдчих шүү нэг ийм хүний зураг. Гэтэ ямар хэрэг хийсний нь бол үнэхээр сонсчоог юм бэ? Ямар амар юм бэ? Тэгээ тэр энэ Rosemary гэдэг хүүхэн бас өөртөө юу вэ? 8 настай жоохон охноо тэг тэг гэд өгчдөг. Хаанаас одоо ийм сонин сонин экстрим хүмүүс хаан танилцаад хаан хулцаад гэдэг байна гэхгүй юу? Ямар амар юм бэ? Тэгснэ вампир энэ төр бол явчлаа. Йоо. Харин тий вампир мампир Есүс бол вампир ч их шиг бүр тий ингээд харахаар яг л бас буцаал нөгөө хүмүүжил рүү явж байгаа гэдэг. Маркусийн аав нь ямар хүн байсан бас юу харж өссөн тий тэр нь бол маш их нөлөө үзүүлсэн байх. А тий нэг хар тамих мамих тим юмний хувьд бол ямар ч мэдээлэл байгаагүй. Тэгэд бас гайхаад байна тэр нөгөө child services юм уу тий одоо энэ хүүхдүүдэд анхаарал тавих хөстө байгууллагууд нь одоо энэ олон тооны хүүхдүүд гэрээрээ сургагдаад тий гэр сургуульд яваад байна гэж яхад ягаад нэг ч удаа тэгж шалгаж үзчихээгүй юм болоо. Наадхан дээр чинь бас ингэ хэлэхэд нөгөө Габриэл Фернандесийн хэрэг дээр гарч исэн штэ маш олон хүүхэд асран хамгаалах төвийн ажилчид ажилла буруу хийсэн гэд тэгэд тэр хэргийн докюментари дээр болохоор энэ Америкийн системийн тухай амар тийм задлж ярьсан байдаг. Боловсон хүч хүрэлцдэггүй баг нэг ажилтанд тий хідэн 100 хүүхдүүд ирдэг тэр талаар бас ярьж исэн. А магадгүй тэрнээс болоод энэ харамсалтай энэ 16 хүүхэд тий зүгээр нэг юм мартагдсан, хаягдсан одоо хаягдсан ч гэж хэлэх нь юу юм бэ? Зүгээр л нэг ажилтны ширээн дээр сууж байгаа файлын дунд төрчихсэн байсан байж магадгүй. Яа, за маш сонирхолтой бөгөөд маш аимшигтай хэрэг байна. Тэгээд ойрд ийм амар деталтай хэрэг сонсоогүй болохоор өстой юм сонсон юм шиг боллоо. Намаа сонсогчд манаас тэгж бодож байгаа хэрэг ингээд энэ их зүйлийг уншиж бэлтэж битэндээ ярьж өгсөн тулмаатай маш баярлалаа. За ингээд подкастаа дуусгаас өмнө бас нэг зарин чанартай хүмүүнийг юм гэлс хэлчихе. Бид 200 Монголд очихдаа нэг хитгэн тооны мерч гаргасан. Ивент дээрээ очиж тавьсанаас үлдсэн нэг хитэн зүйл байгаа. Тэр донд нь гой дулаахан хар өнгийн хүүди байгаа. Бас юу юу байгаа илээ дулмаа. Аяга байгаа. Түлхөөрний осор бас байгаа. Хитэн зүйл цөөхөн тавар үлдсэн гэсэн шүү. Тэгээд очиж авах сонирхолтой хүмүүс нь 8010067 дугаараар холбогдоод мэдээлэл аваарай. Bitoyros Instagram хуудсан дээрээ болж өгөл зургийг оруулахыг хичээе. За тэгээд дээрээс нь бас хэдүүлээ. 100 мянгалаа болоход маш ойрхон болжээ. Тэгээд утгагүй 100 мянгалаа болцгоё гэхийн тулд манай сувгийг subscribe хийгээрэй. Мөн дээрээс нь хэрвээ бидний хийж байгаа подкаст таалагдж байгаа бол лайк дараарэй. За ингээд энэ хүртэл сонссон сонсогч нар маань хэн байдг вэ дулмаа? MVP. Бүх MVP нартаа баярлалаа. Тэгээ дараа дараагийн дугаар хүртэл түр баяртай. Баяртай.